зүйлчлийг зөөлрүүлж зарим тохиолдолд ял шийтгэлгүй болгох залт орсныг улсын хурлын гишүүн баасан хүү лобби орсон гэж мэдэгджээ. Одоо мөрдөгдөж байгаа хуулиар хар тамхины эрэгт доод тал нь 10 жилийн ял оноодог байсныг 5 жил болгож зарим зүйлчлэлд ял оноохгүй байхаар хуульчилсан байна. За дагаж өргөн мэдүүлсэн хууль буцаад 2002 онд батлагдсан одоо мөрдөгдөж байгаа эрүүгийн хуулиар хар тамхины хэрэгт мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх эм бэлтгэл бодис гэсэн гурван төрлийн зүйлийг авч үздэг байсан. Харин өнгөрсөн 7 онд батлагдсан хуулиар зөвхөн мансууруулах бодисыг тооцож эм бэлтгэл хоёрыг байхгүй болгосон. Мөн мансууруулах бодисыг борлуулах зорилгогүйгээр авч хадгалсан бол эрүүгийн хариуцлага хүлээлэхгүй байхаар тусгасны дээр эн төрлийн гэмт хэргийг давтан үйлдсэн. Урдчлан үгсэн тохиролцсон гэдэг заалтуудыг шинээр батлагдсан хуулинд тусгаагүй гэж баасан хүү мэдгдлээ. Нөгөө талдаа ялын хэмжээг 10-аас 15 жил байсныг 5-аас 12 жил болгож шүүгчид өөрийн үзмжээр ял оноох боломжийг олгосон гэж тэрээр мэдгдлээ. Сэтгцэд нөлөөт бодис нөгөө им байхгүй болсон шүү дээ. Нөгөө сэтгцэд нөлөөт им бэлтгэл байхгүй болсон. Тэдгээртэй адилтгах зүйлийг сайн дураараа шилжүүлөхс. Баригдах юм бол маягаас сайн дураараа өхөн. Хоёрдугаарт нь мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээртэй адилтгах зүйлийг хууль усаар эргэлттэй холбоотой гэмт хэргийг илрүүлэх таслан зогсооход идэвхтэй оролцсон. Идэвхтэй оролцсон гэж байна. Дээрээс нь бусдыгаа илчилсэн болвол ялаас бүрэн чөлөөлнө гэж байна. За мөн одоо мөрдөгдөж байгаа хуулиар энэ хэрэгт хохирол шаарддаг байсныг үгүй хийж хар тамхи хэрэглэх орон байраар хангасан тохиолдолд ял оноодог байсныг за торгох зорчих эрхийг хасах гэж хөнгөвчилсэн. Үндсэндээ эх 7-р сарын 1-ээс мөрдөгдөж эхлэх эрүүгийн хуулиар хар тамхины зүйлчлэлийг 3 дахин хөнгөрүүлж дэлхийд байхгүй жишгийг тогтоолоо хэмээн тэрээр дүгнэж байгаамаа. Хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө үлдсэн бол гэж хуулийн этгээдийн нэрийн өмнөөс гэдэг бас нэг тийм ойлголт гараас тодорхой төрлийн үйл ажиллагаа явуулах эрхийг хасаж 40 мянган нэгжээс 200 мянган нэгжтэй тэнцэх хэмжээгээр торгоно гэдэг. Одоо нөгөө эздүүд хэрэгээс мултрыг нэ. Эздүүд хэрэгээс мултрыг гэж байгаа байхгүй. Ингэж болохгүй зүтэй. Ийм ноцтой одоо зүйлүүд байгаа учраас би одоо ард түмэндээ хандаж дахиад хэлье. За дэлхийн улс гүрнүүд тэр дундаа манай хоёр хөрш хар тамхины хэрэгт ялгын хатуу бодлого баримтладаг. Энэ төрлийн хэрэг бол хүн амины хэрэг шиг нэг хоёр хүний амь насанд занал учруулах тухай биш, нийт үндэснийг устгах хэмжээнд өргөжих аюултай. За энэ чухалаараа бүгд наймд хятад ард улс хар тамхины хэрэгт цаазын ял оноодгоо. Харин Монгол улс 15 жилийн дараа эрүүгийн эрхцүүлэн системээ өөрчлөхдөө хар тамхи мансууруулах бодистой холбоотой зүйлчлэлд ухралт хийсэн гэж тэрээр үзэж байна. Улсын хурал гадны хөрөнгө оруулалт